Сайн байцгаана уу? Сэтгэл зүйч Кэрлт Вэкийн төвшүүлсэн өсөлтийн сэтгэл зүйн хэмжээ алгалтын талаар бага мэдээлэл хуваалцацгаая. Тэрээр хүний сэтгэл зүй, хөвшмэн сэтгэл зүй, өсөлтийн сэтгэл зүй хэмээн хоёр хувааж ямар ялгаатай талаар маш олон тоо баримт туршилтын дээр тоцоорлон тайлбарласан байдаг. Хөвшмэн сэтгэл зүйтэй хүмүүс авьяас чадвар, оюун ухаан, ур чадвар, зан хандлагыг төрөлхийн хэмээн үзэж өөрсдөө дургуу яг л нэг тогтсон хандлагаар амьдралд ханддаг болохыг нотлон харуулсан. Түүний нотлосноор хөвшмэн сэтгэл зүйтэй хүмүүс суралцах дургуу өөрчлөлтөнд тойр ханддаг. Тэм ч учир эдгээр хүмүүс амжилт гээд шалах зүйл байхгүй, асуудал бэрхшээлээс цухтаадаг, хөдөлмөрлөж суралцахыг хоош тавьж залхуу, улмаар аз жаргалгүй хүмүүс байдгийг батлан харуулсан. Тэд өөртөө бол зөв зөвөр бусад хүмүүс л асуудалтай мэдсдэгдэг. Тиймээс ч бусдаас алдаа айн гомдол нь өөрийгөө өөрчлөх сорих талаар ойлголт байдаггүй хүмүүс байдаг. Харин эсвэргээр өсөлтийн сэтгэл зүйтэй хүмүүс ур чадвар, оюун ухаанаа хөгжүүлж, өргөлт суралцсан дэвших дортой хүмүүс байдаг. Өсөлтийн сэтгэл зүйтэй хүмүүс асуудал бэрхшээлээс цухтахаас илүү харин ч нүүр тул шийдэх гарцыг эрэлхийлж байдгаараа амьдралаа өргөлж өөдөнд татаж чаддаг хүмүүс байдаг байна. Кэрол Дэвикийн зөвлөснөөр бид өөртөө болон хань ижилдээ, үр хөвгдүүдтэй, ажлын хамт олондоо хандахтаа алдаа бол байтгал зүйл, ямар нэг зүйл хийхээр оролцсон, хичээсэн учраас л алдаа гарсан. Цааш улам хичээж байхад болондоо гэж хандаж байх хэрэгтэй гэж зөвлөсөн. Төвний судалсан судлагтхуун, нийгмийн туршилтууд нь хүн орлоготой, хичээл зүтгэлтэй байхад амжилттай, сайн сайхан сэтгэлтэй, аз жаргалтай нэгэн болдгийг батлан харуулжээ. Юу ч хийгээгүйгэнд алдаа байдаггүй. Орлого сайд оройд гарна гэдэг оройгоор өр хөвгчтэй, хань ижилдээ, амьдралдаа хандвал олон сайхан үр дүн гардаг юм байна шүү.